Мондох сүмийн малчин Банзрагч Инхман нар 2005 онд айлгэр болоход аав ээж нь 20 тэмээ тасдаж өснөөс хойш 280 гаруй болж өсчээ. Өнгөрсөн жил 70 гаруй ботоо бойжуулсан тэдний хөдөлмөр зүтгэлийг үнэлэн Монголын үндэсний олон нийтийн радиогийн 5 эрдэнэ нэвтрүүлгийн нэрмжит Алтан бутхын эзнээр тодруулаад байна. Монголын үндэсний радиогийн 5 эрдэнэ нэвтрүүлгийн нэрмжит Алтан төлийн эзэн шагналыг 46 дахь жилдээ тодруулж байна. Алтан бутганы эзэн болсон Мандах сумын Юухи багийн малчин Банзрагч 3 үеийн тэмээчин анх 2005 онд айлгэр болохдоо ааваасаа өвлөн авсан 20 тэмээгээ 15 дахин өсгөөд байна. Банзрагчийн эцэг эхийн голомт нутаг Мандах сумын Юухи багийн хом хэмээх газарт нутаглаж байна. Та батмал анх дийлэн өсгдөг. Тэр татраасаа тэмээгээ илүү сайхан өсгдөг. Тэгээд тэмээний ашиг шим гэх юм бол суу нас югуураа сайхан арим байдаг. Та мал малаас одоо ер нь онцлог нь юу юм гэх юм бол одоо ямар нэг зод мод болох юм бол төсвөр сайтай байгалаараа сайхан гой бодрогн мото хоол байхтай гэж сайхан төсөв сайтай толтон тамиг малдаг та. Би 19 жил мал маллахтаад энийг мэдэрсэн байхгүй юу? Хүүхэд ахтаад яваад гэж хөтөө мөтөө байж үзээч. Тийм л хөвгөөсөн гэхдээ би малчин болсон харамсдаггүй маа. Аттай гэж бодлоо. Хавар болоход ноос налруу үед манай найз нар бүгдээрээ ирээд манай тэмиг хэрэгэд өчтдөг байхгүй юу? Тэгэл намар болохоор манай найз нар ирээл тэр ирээл ботго тамглал унаг тамгалж өгчлээддаг хамгийн их баярлдаг шүү найз нартаа бүх ажил яар та нар минь байдаг шүү гэж хэлээ. Банзрагчийн гэргийн инхма өдөрт 30 гаруй инг сааж сүү сайлын боловсруулдаг. Тэдний дижилд 60-70 инг ботголдгоос ингийн хормог, буцалгаа, аарул, сүү боловсруулан Дундгов аймаг болон Мандах сүм руу нийлүүлдэг байна. Ахан дүүсэрээ тэмээг түлхүү үсгдэг учраас цаашид ингийн ферм байгуулах хүсэлтэй байна.